Тэнгэрлэг эх орон минь танда мөргөм үү? Тэнд энд хэвтэх чулуунд чинь үнэн оршдогт итгэм үү? Амьд яваа минь таны таалал юм уу? Агваа их танда би өдөр бүхэн мөргөм үү? Амьсгалах тоолондоо тандаа хүрч очим уу? Ансан нүдэндээ ч би таныгаа харам уу? Сайн үйлээ би таныхаа төлөө хийм үү? Сар мууг үйлдвэл таныхаа өмнө ичим үү? Өвлийн өдөр цасан дээр хэвтэхдээ өнгөт хялмаа гялалзан гялтганхыг ажим уу? Орчинд минь хичнээн амтан буй гэвээс тэд бүгд таных буюу. Одоо би таны нүдээр л бусдыг харам уу? Эх орон минь, таны хүчил надад шингэснээс би хүчтэй явна уу? Инэрл хайртай нь надад ирснээс би бусдыг хайрлаж сурам уу? Аяа, эх орон минь ээ. Монгол тулгадны 100 эрх